За Монгол улс саяхан малаа тоолж дууссан, дүн гарсан 71.1 сая толгой мал тооллуулсан жидээцсэр. Малчид ажиллаа маш сайн хийсэн. Тэд нар энэ хөдөө аж ахуйн гаралтай түүхийд бүтээгдэхүүн хүнсний хангамжинд бол одоо гол үүргийг гүйцэтгэж байгаа хүмүүс. Ажиллаа маш сайн хийсэн. А харин зөвөө тэдний үйлдвэрлсэн бий болгосон бараа бүтээгдэхүүн үнэгүй байна. Мах маш бага үнэтэй байна. Дээрэс нь түүхийд ямар ч үнэгүй байна. А сүүлийн үеийн энэ валютын ханшны өсөлт, долларын ханшны өсөлт, юмны үнийн өсөлт инфляцтай харьцуулахад тэдний орж байгаа орлого бол хоёр дахин буурсан байна. Төлөг зараад, тон зараад авдаг хуучныхаа талыг нь л авдаг болсон. Тэгэхээр энэ тал дээр одоо тэр борлуулалт энэ тал дээр нь одоо ямар бодлого барих юм бэ? Энэ удаачхан салбарынхаа гол одоо бүтээгчийнхаа үйлдвэрлсэн бараа бүтээгдэхүүнийг борлуулах асуудал дээр ямар бодлого цаашдаа баримталж байна? За одоо тэгэд махны экспорт ярьж байна. Махны экспорт бол хуучнаасаа бол муудсан. За одоо бас янз янзын нөхцөл байгаа. Одоо сэргэх бах. Маш сайн сэргэж ажилламаар байна. Энэ дээр одоо энэ манад энэ нэг дутагдаад байгаа энэ худалдааны байгууллагууд явж ажиллах ёстой л доо. Яг гэрээгээ хийж, лоббигоо хийж, борлуулалтаа хийгээд ингээд явах ёстой. Тэгэд энэ дээр нэлээ одоо дутагдал бас гарчаад байна. Тэгэхээр энэ ихтчэд одоо малчтын бий болгосон энэ махыг борлуулах тал дээр одоо тэр сүүлийн үед яриад байгаа одоо амдааранч болсон тодорхой одоо юунд тоонд хүртэл ховорчиг байгаа дээр нэнтэр гаргаж л баймаар байна, борлуулж л баймаар байна. Энэ тал дээр бас энэ Абакир гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг бас бид нар ажиллаад махны үйлдвэрүүд малчтай энэ уулзаал явж байгаа. Тэгэхээр энэ дээр бас энэ яам салбарын яам дэмжиж ингээд явмаар байна. За энэ нөөцийн мах гэд нэг юм байгаа. Хөдөө аж ахуйн яам бол энэ хоёр юмны хайчны одоо яг уулзвар дээр суудаг. Хот суурин газрын хэрэглэгчдийн махны үн өндөр байна гэд нэг талаасаа хүмүүс одоо ярьдаг. Нөгөө талаасаа малчт нь махны үн бага байна гэд ярьдаг. Тэгэхээр гадагшаа маш сайн гаргаад гадагшаа гарч байгаа тэр компаниудтайгаа тэр амдаар нь мал гаргаад байгаа компаниудтай гэрээ хийгээд тэр өгж байгаа татврыг нь эргүүлээд тэр одоо компенсац байдлаар юу яал та тэр нийслэлийн суурин газрын одоо нөөцийн махныхаа асуудал руу оруулаад тэр үн хямдруулах асуудал руу нь оруулахгүй л нийслэл суурин газрынхны хямд мах хөдөөлөх одоо энэ нэрийдлэр хөдөөгийнхаа гол үйлдвэрлэгчтэй доош нь дараад байна. Энэ бол буруу бодлого гэж ингэж бодож байна. Энэ дээр ямар цаашдын бодлого байна гэсэн ийм асуулт ихсэн. За тоон гүшүүний асуултанд хэн хариулах вэ? За боловсчлон сайд хариулъя. За тоон сайд асуулаа. Экспортыг нэмэгдүүлэх энэ тулд одоо ямар арга хэмжээ авч байна гэж хамгийн түрүүнд бас бид өөрсдийнхөө үйл ажиллагаасаа эхлэх ёстой. Энэ бол одоо яам төдийгүй төрийн байгууллагууд хүн сурталгүй үйлчлэх ёстой. Энэ аж ахуйн нэгжүүдтэй. Тийм учраас хуучин 300 гат цаг ажиллаж 13 өдөр хөөсөлтөж экспортын зөвшөөрөл авдаг 6-7 гадраас зөвшөөрөл авдаг байсныг одоо бол одоо нэг цагийн үйлчлэгээ яам дээр төвлөрүүлээд ингээд нэгээс хоёр хоногт экспортын зөвшөөрөл олох ийм боломжтой болох ажлыг хийгээд явж байна. Ингээд гаргаснаараа бол хүн суртал арилж одоо махыг экспортлоход бас тодорхой хэмжээнд нөлөө үзүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Цаашдаа бол бид нэр хамгийн гол нь бол одоо энэ дулааны аргаар гэдэг чинь бол хятад руу яслал нэг хятадын онцлогтой л одоо гаргаж байгаа нөхцөлө тохирсон хэлбэр шүү дээ. Олон улсын жишгийн дагуу эрүүл үс байгуулж дүүгээрээ бол малаа эрүүл гэдгийг баталгаажуулж үнтэй зөнтэй олон улсын жишгээр гарах ийм бодлогоор ажиллаж байгаа. Энэ хамраас бүтээн байгуулалтын ажлууд эхэлнэ гэдгийг хэлье. За нөөцийн махыг асуулаа. Ер нь нөөцийн махыг бол энэ жилээс бол хүн сүдэж ачхаа хүмүүсдэр яам бол бэлдэхгүй гэсэн чиглэлтэй байгаа. Тэр хөнгөлтэй зээл мэдийн нийслэл нь аваад тэр аж ахуй нэгж нийслэлийнхээ аж ахуй нэгжүүд өгөг нийслэл угаасаа нийслэлт нь энэ дэлгүүрийн одоо сүлжээ агуулах цойр нь байдаг. Тийм учраас бид бол хүн сүдэж ачхаа яам бол үйлдвэрлэл яам.
малчдаасаа тэр гарч байгаа үйлдвэрлэлдэр анхаарахаас биш тэр нийслэлийг одоо махтай байлханд нийслэл хотын захирагчийн нийслэл хотын өөр их нь бол үргэ гэдэг юмсэл тийм учраас тэр нөөцийн махтай бол цааш та бол ороослохгүй носолтохгүй гэсэн юм байр суурьтай байгаа. А түүхэд арьс шир бол бас ингээд одоо таны хэлдгээр үнэгүцэн гэдэг нь бас анхааран ажиллаж байгаа. Ойрын хугацаанд энэ сарда ер нь 10 хоногийн дараа нас гэхэд шийдвэр гарна. Бид яамдаас арьс бүх төрлийн арьс ширийг одоо 2 жилийн хугацаатай одоо экспортно гаргахыг хориглосон байсныг чөлөөлөхөөр ингээд санал аваад явж байгаа. Ер нь 10 хоногийн дараа бол тогтоо шийдвэр засгийн газрын тогтоо шийдвэр гаргана гэсэн юм бодолтой байна. Гэхдээ 2 жилийн хугацаатай энэ хооронд бол бид нэр үйлдвэрлэлээ бас нэмэгдүүлэх шинээр бий болох хэвээр. За, таван гишүүн тодруулж асууя. За, таван гишүүн тодруулж асууя. За, нэмэлтэр энэ махны экспорт ярахаар ерөөсө параллельны нэг ярах хэвээр малын эрүүл мэнд. Тэгэхээр малын эрүүл мэнд дээр яг одоо энэ хөдөөчхөн сайдын багц дээр энэ жил хэдэн төгрөг тавигдсан бэ? А тэр хүнсний хангамж аюулгүй байдал гэж зэрэгцээд явж байгаа энэ их хурлын 36 дахь тогтоол дээр бас хэдэн төгрөг тавигдсан бэ? Тэгэд энэ одоо хангалттай юу гэсэн ийм асуултыг асууя. Энийг нэг тодруулаад өгөөч. Дээрэс нь бид нар энэ ажлын хэсгийн хүрээнд хөдөө орон нутгаар махны үйлдвэрүүд үйлдвэрлэгчтэй ингээд уулзаад явахаар энэ хүнсний хангамж аюулгүй байдлын тогтоол дээр маш их одоо хүлээлт байна. Тэгэхээр энэ дээр тэр баг хувийн хүүтэй зээл олох асуудал дээр нэлээдгүй ярьж байна. Бидрос очиж газар дээр нүдсэн махны үйлдвэрүүд бид нар одоо ковидын дараа баг хувийн хүүтэй зээлэл хэрэгтэй байна гэдэг. Тэгэхээр яг энэ асуудал чи одоо яг ямар шатндаа явж байна? Банкуд чин зээлээ олох их. За, тоон гүшүүний тодруулахад тодорч чулуун сайд хариулъя. За, хүнсний хангамж аюулгүй байдлын тухай 36 дугаар тогтоол гарсан. Энэ 4 жилийн хугацаанд бол 144 тэрбумыг мал эрүүлчлэхэд тавьсан байгаа. 23 онда бол 41 тэрбумыг одоо мал эрүүлжүүлэх энэ дотор бол вакцин, үйлчлэхийн зардал бүгд орж байгаа тавьсан байгаа. Шүлхийн өвчин шүлхийн дээр гэхэд 10 тэрбум мялзан өвчин хоньны мялзан өвчин дээр 5 тэрбум 4 тэрбум тэгээ босад өвчнүүд дээр гээд ингээд хуваагдаад тавигдсан байгаа гэдэг бас хэлье. Ер нь хуучныг бодвол одоо мөнгө төгрөл хангалттай тавигдсаа. Урд нь бол бид нар мал эрүүлжлэхтэй бол хойш сууж бас хөрөнгө одоо харамснаас болж одоо энэ малын шүлхий тавруудах цэцэг яндрын өвчин. За, болгочлон сайд гүйцэж хариулъя. Ажлын хэсэг нэмж хариулах юм аа. За, ажлын хэсгийн гишүүн өөрсдийнхөө өмнөх дугаарыг өргөөд нэр албан тушаалаа хэлээд асуулт нарлаа шүү. 83 дугаар микрофоныг ажлын хэсгээ. А болгод төлтийн газрын дарга болорчлон. За, туван гишүүний асуултанд нэмэлт хариулт өгье. За, тэгэхээр хүнсний хангамжийн энэ 36 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх чиглэлд бол энэ жилийн тухайд хүнс хөдөөчхөн өнгөлдрийн сайдын багц дээр 227.8 тэрбум төгрөгийн санхүүжилтийг одоо урсгал зардалтаар тавьж өгсөн байгаа. За, энэ тогтоолыг 2023 онд хэрэгжүүлэхэд нийтдээ 521 тэрбум төгрөгийн төсөв шаардлагатай гэсэн тооцоолыг гаргасан. Гэхдээ энэ бол бүгдээрээ одоо улсын төсөөс гарах хөрөнгө биш. За, улсын төсөв дээрээс 227 тэрбум төгрөг, гадаадын зээл дэмжлэг тусламжийн хүрээнд 190 тэрбум төгрөг. За, тэгээд зээлийн батлан даалтын сангаар 55 тэрбум төгрөг. За, хөрөнгө оруулалтаар 25 тэрбум төгрөг гээд ингээд нийлээд 521 тэрбум төгрөгийн санхүүжилттэй ийм хэрэгжихээр төлөвлөгөөнд бол тусгагдсан байгаа. За, өмнөөс бид төсөв дээрээ тодорхой хэмжээний хөрөнгөтэй тавигдсан зээлийн батлан даалт. За, 85 Ганнибал гишүүн асуултаа асууя. За, асуултын дүгнэлт бол үг хэл